Түүний гэр бүлийн овгондээ Бонапорта байсан мөгөөд 27 насндаа гүнгийн бэлэвсэн ахаа авахай Жозефин Богоренатта гэрлэхтэй тэрээр нэрээ илүү францчуулан өөрчилжээ. Нефлоны аав нь Карло Бонаферта өмгөөлөгч хүн байсан мөгөөд хүүгээ 16 настай байхад нь нас орсон юм. 1779 онд Корсын захирагчаас зөвшөөрөл ирж хүү Биерн дахь цэргийн сургуульд явах бичиг хүлээн авсан байна. Харин 1784 онд тэрээр Парис дахь Екол химээх эзэн хааны цэргийн агитам шилжин ирв. Наполеон их бууны ангийн дарга байх үедээ 1793 онд бүгд найрамдах Тулон улсын эсрэг болсон бослыг дарга төлөвөө амжилттай боловсруулж амжилт олсон билээ. Түүний амжилтыг үнэлж баригадын генерал Солор шагнжээ. Тэрээр Якобин Чуттай холбоотой байсны улмаас тэднийг ялагдахад хэсэг хугацааны нэг хугацааг шоронд өнгөрүүлсэн сулгасныгаа дараа аримдаа иргэн ирж Францын хааны эрх мэдлийг буцаахыг хүссэн хөдөлгөөнд оролцсон ажээ. 1796 онд Наполеон хойд Италид болсон Австрчуудын эсрэг тулдаанд Францын цэргийг удирдан тулдаж нэг жилийн дотор тэнд инк 51 тогтоов. Зарим түүхчид түүний анхны нөхрөө нас барсны дараа нөлөө бүх ус төрчтэй нууц амргийн холбоотой байх болсон. Жозефин дэх Богарента хатагтай гэрэлснээр амжилтанд түргэн хүрсэн гэж үздэг ажээ. Египтийн эсрэг тулдаан амжилтгүй болсноор Наполеон Парис руу буцаж хотын цэргийн хорооны даргаар томлогдсон юм. 1799 оны 11-р сарын 18-ны өдөр болсон цэргийн эргэлтийн тэр амжилттай өдөрцсөн байна. Хувьсгалчдын эрх мэдэл нуран унаж засгийн эрх 1-р консулор томлогдсон Наполеоны гарт оржээ. Тэрээр улсын засгаар нь оронгоор нь өөрчилсөн бөгөөд түүний зохион байгуулсан дүүрэг орон нутгийн захирагчийн алавтууд одоо хүртэл байдаг юм. 1804 оны 12-р сарын 2-ны өдөр Наполеоныг Францын эзэн ханаар өргөмжилж, харин 1705 оны 5-р сарын 26-ны өдөр Италийн хаан ширээнд заллаа. Вагран болон Австрилипийн тулдаанд ялд байгуулсан тэрээр нэрд алдрын оргилд хэдийн хүрчээ. Жозефин хүүхэдтэй болохгүй байсан тул тэрээр эхнээсээ салж Мария Луцтай гэрлэснээр Орлиатко буюу 2-р Наполеон хүү мэндлэв. Москваг эзлэх тулдаанд ялагдал хүлээснээс буюу 1813 оноос эхлэн Наполеоныг Ацгүйтэл дагсан гэж хэлж болох бөгөөд улмаар тэрээр Эльбийн арал дээр хоригдох болсон юм. Тэндээс дэмжигчдийнхаа тусламжаар оргож Парижт ирэн хамгийн сүүлчийн удаа зэвсэг байранд тэмцсэн боловч Батерлогийн дэргэдх Англи Прүстэй хавсарсан тулдаанд ялагдсан ажээ. Наполеон ялагдал хүлээж чадаагүй байсан гэдг нь тэрээр бууж өгснөөр бусдыг аварч болгочт нэр төрөө аврахгүй гэж үздэг байлаа. Ялагдалд орсныхаа дараа тэрвэр 1815 онд Гиген Елены арал руу зүлэгдсэн бөгөөд 7 жил ирэх чөлөөгүй байсныгаа эцэст 1821 оны 5-р сарын 5-нд Логвудд нас барсан аж түүнийг хордож нас барсан гэдэгт шинжилгээгээр хотоодны хорт авдраар өгсөн болохыг нь тогтоогдсон юм.